Hi, Mr. Bushi. My name is Nemeng and I'm a junior at National University of Mongolia, majoring in psychologist. And I was received one of the scholarship from you guys, and it's really covered the one whole semester and supports me every step of the way, reducing my financial struggles so that I could really focus on my studies. That's a big helpful thing. Миний биед энэхүү тэтгэврэлт хөтөлбөрт тэнцсэнээрээ одоо хувь хүний хөгжил болоод мэргэжлийн ур чадвартаа анхаарах цаг зав маань илүү их болсон. Би энэхүү тэтгэлгийг авснаар өөрөө өөрийн хичээл ном болон хэлний бэлтгэлээ 100% цаг хугацааг ингэж зарцуулах боломжоор хангагдсан байна. Миний хөдөлмөр хичээл зүтгэлийг гүнлэн сонгосон нь надад илүү их хариуцлага, урам зориг өгч мэргэжлийнхээ чиглэлээр цаашид улам хөгжих хүсэл тэмөглэлийг минь нэмэгдүүлж байна. Энэхүү тэтгэлэг нь ирээдүйн боловсролд минь үнэтэй хувь нэмрээ оруулж байгаа. Мөн зорилгодоо илүү төвлөрөх боломжийг олгож байгаа. Participating in these scholarships is a great investment in preparing for a baccalaureate program lessons and obtaining IELTS score. I think the work that Mitsubishi does is really important because not only does it immediately benefit us, but because these programs promote technological advancement as well as making education more accessible to those who want to pursue it. Тэтгэлэг хүртсэнээр ирээдүйн зорилгодоо үнэ алхам ойртож түүний сацуу томуухан хариуцлага болон итгэл найдварыг нэг дор хүрээдэг учир тэтгэлгийн үнэ цэнийг ойлгож үүнийг ирээдүйн оюутан залуустаа зөв сурталчилгаа нь чухал билээ. Миний хичээл зүтгэлийг үнэлэн шалгуулсан нь энэ мэргэжилдээ улам шантран суралцах урам зориг өгч байна. Би яг энэ тэтгэлгийн эзэн болсноор өөрийгөө ингээд мэргэжлийнхаа хүрээнд илүү хөгжүүлэх, суралцах, цаашлаад илүү лавшруулан өөрийгөө илүү идэвхжүүлэхэд надад маш их туслалцаа үзүүлсэн. This scholarship not only eases my financial burden but also allows me to focus more on my studies and research in nanoscience and engineering. With this support, I aspire to contribute to the advancement of nanotechnology and make a meaningful impact in the field. Энэхүү тэтгэлгээр дамжуулан Монголын ирээдүй болсон оюутан залуусын сурах эх улсыг дэмжиж олон олон залуусын боловсролд бодитой хувь нэмэр оруулж байдаг Mitsubishi UFJ сангийн хамт олон та бүхэнд дахин халуун талархал илэрхийлье. Төгссөнийхөө дараа цаашид Монгол Япон хоёр улсын боловсролын салбарт өөрийн чадах чинээгээр хувь нэмрээ оруулж байхыг хүсдэг. Энэхүү зорилгодоо хүрэхийн тулд цааш ч гэсэн үргэлжлүүлэн хичээсээр байх болно. Та бүхний биднийг дэмжиж байгаа итгэлийгээд дэмжлэг нь энэхүү тэтгэлгийг хүртэж байгаа оюутан залуус бид бүхэнд томоохон түлхэц хийгээд урам зориг болж өгдөг юм шүү. Та бүхэнд баярлалаа. Та нарын итгэлийг тээгээд хичээнгүйлэн суралцаж ажиллах болно. Mitsubishi корпорацийн ажилчдад ажлын өндөр амжилт хүсье ерөөе. Mitsubishi UFJ сангийн нийт хамт олондоо чин сэтгэлээсээ талархал илэрхийлж байна. Thank you again, Mitsubishi UFJ Foundation, and highlighting, encouraging us and investing in our education. Thank you so much. Once again, thank you Mitsubishi Corporation for your generosity and commitment to supporting students like me. Mitsubishi UFJ сангийн хамт олондоо маш их баярлаж талархснаа илэрхийлье. Mitsubishi корпорацийн хамт олондоо маш их баярлалаа. Thank you very much. Thank you, Mitsubishi UFJ Foundation. Баярлалаа..